Энэ хоол нэг татчих лээ. Ийм гэж яах вэ? Эндүүгээ. Эндүү татчих. Нэг татчих лээ. Тийм фит юм уу? Гүн нис жооч энэ дугаар гол. Бачаа тоо фритер гараад харзамаар явчих шүү дээ. Ингээд орчих. Наас хатд машин явж дээ. Харзам шүү дээ. Нийт ингэж явж байгаа фрезер гараад. Тэгээ цаан цаан байгаа юм шиг. Тэгээ хоёр фрезер байдаг үү? Нэг байдаг үү? Болт болт болт. Би миний малга бодолтыг авсан уу одоо сайн. Оо. Оо, читер аваад үзчих. Yeah.
맛이 흰의 맛이 붙었어. 아, 너가 보잖아. 앞으로 듣는 거 사. 좋다, 자, 이제 구체.